2, 3, ин. Бадарч суурин шүүмжлэгдсэн баавгай айн хурал дээр олон шүүмжлэл гарав. Хэрэм вогоог шүүмжилж хэдэн өдөрлөв. Өөхөн хавьган суусан. Өөдгөө баавгай захилгаар модонд авирч самар төгөөд залхуурдаг. Тус модыг арвиг хуг галгадан мунгаадаг. Мунсан хөршний самрыг ууд болтол гүзээлдэг. Баавгай даанч залхав. Боололтой асуудагч ёрын ховдог амьтан ёстой хүн сурталтан гэж хэрэм вогоог шүүмжлэв. Хэрмээ өвд өгөөрэй гэж хэдэн гөрөөсгөн дэмжив. Баавгай даанч залхав. Баруун түүнийг батлав. Маргааш өглөө нь баавгай маш уртаас ирээд шүүмжлэгч гэрийн оршдог шилмүүс модонд очив гэв. Хэрэм модны ёроолд нэг сууж байгаагүй. Баавгай хэрмийг занаж бахиран ингэж хэлсэн. Олон хүүхдээ хэрэм чи энэ модноос бушуухан зайл. Одоо зайлахгүй гэх юм бол орц гэрэж нураан гэхэд гарал дүүсээр ирээд баавгайдаа юундаа бахиран ингэж уншина. Өнгөрч байсан баавгай амаг шаран шилжээгээд хэрэмтэй тэгвэл тоглож ийсэн юм. Э хэ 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 гэжээ.